кино топ фэн дижитал артист Тэмүүлэн танилцуулж байна. За тэгээ өнөөдөр би анх удаага дижитал арт ингээд зурж үзэх санал тавиад тэгээ Тэмүүлэнд нэг удаа яг одоо уулзсаж байна. Сэмэно. За дижитал артын талаар юу нэл яг товчхон ингээд ойлголт юм уу гэж бодож байгаа. За дижитал арт гэдэг бол ер нь технологи хөгжснөөс холбоотойгоор ингээл цаасан дээр зурдаг ер нь урлагийн бүтээлүүд технологитой холбоотойд ирснээс хойш ер нь дижитал арт гэдэг юм үүсчихэж байгаа байхгүй. Тэгээд миний төрөл бол технологи дээр зурж ийна л гэсэн. iPad, компьютер дээр зурж байгаа болохоор illustration гэдэг төрөлтөө орчиж байгаа. Тэгээд ер нь одоо ингээд сонирхогч тэгээд одоо нэг 2 жил болж байна уу. Тэгээд comic ном, зураг, animation, poster юм тиймэрхүү ажлууд хийгээл явж байна. Одоо бол animation нэг их сонирхч судлаад хийгээд явж байна. А тэгээ гин чиглэл Монголд энэ хэрэг үүсэж байна. Сонирхч байгаа залуучууд хэрэг аа. Ер нь сүүлийн мэдэх юм би ч өөрөө одоо 2 жил болж байна. Угаасаа айгүй ихсэн. Тэгээд яг одоо гарч ирж байгаа зурж байгаа хүмүүсээс гэвэл дандаа залуучууд юм нэг голцоо байгаа. Яа тэгэл нэг өмнөх үеийн хүмүүс ергээдөө цааснаас ер нь салахгүй л байгаа тийм. Цаасан дээрээ л зураад байгаа. Зураачд амар мундаг зураачд мөртлөө цаасан дээрээ ер нь зураад байгаа. Тэгээд яг сайн зурдгийг нь хамаагүй яг ингээд сонирхож яг технологиг ингэж ашиглаж орчиж байгаа залуучууд л. Бас ер нь яг залуучууд илүү юм хордон хүлээж авдаг шүү дээ. Тэгээ бас яг юм шин юм туршиж үзэх амар сонирхолтой. А тэгээ нөгөө нэг цаас яг энэ тавтан дээр ингээд зурх хоёр ямар ялгаатай юм. Одоо цаасан дээр ч бол ингээд заавал ингээд сайн зурдаг хүн нийл ер нь бол зург ямар гоё авдаг шүү дээ. Тэг ингээд тавтан дээр бас яг сайн зурдаг гэж илүү гоё уран бүтээл гаргаж юу нь бол арай гайгүй юу гэсэн мөө. Ер нь анх одоо ер нь ингээд харж байхад бол хүмүүс нөгөө цаасан дээр зурхын гэхдээ өөрт нь угаасаа тасцсан ингээ яг ингээ хараад мэдэрсэн байна болохоор тэгээд яг дэлгэцэн дээр ч юм уу энэ ч ингээ зурж байгаа мэт л дэлгэцүүгээ ингээ хараад зурх дээр ингээ нөгөө баримжаагүй ингээ тэгээд чадахгүй байна гэж бодчихдээ л тэр ер нь бол тэгээд ер нь бол ингээ тасцсан тохиолдол ялгаа байхгүй тэгээд давуу тал бол мэдээж зөндөө тэн дээр ч ингээ болохгүй болохулаа зурчин давхарлаа зурчин тэгж ил хөгч чин тэгээд ер нь сонирхол ингээ сууж тийш чи нөө Малкольм Гэрбл гэдэг нэг кино мэсхөө тэр нөө нэг олон гэх юм кинохгүй одоо бас тэгсэн чи аав нөгөө зураг зурх гад амар том цатан таван дээр зөө ингээл хамт өрн цатан нөгөө зураг тэр нөгөө тэг болохгүй гэж бодод давхарсан хагаад бүг амар цацаа би цацаа яа тэг нөт нэгсэл тэ нөгөө бодгонда тэг ингээд уушаагаар унц тэгмэр тиймэр тэгээд цаасан дээр зурх чинь control z гэж юм байхгүй үүрэл туцаан гэсэн юм байна. Балруулах нь эсвэл ингээд бодох байл бодгаараа таглана. Айгу юутай. Хэцүү. Цаас бол айгу хэцүү шүү дээ. Тэгээд тэрнэр чинь мэрэгсэн тохиолдол бол тэгэл угаасаа дийлэхгүй л гэсэн үг л дээ. Амар. А дижитал арт давуу тал нь control z бол үсрээр гой тгшин зураас татлаа татчих болно гэсэн. Тэр ерөөсө муу зурдаг байсан ч хамаагүй. Хамаагүй яах ч. Гас авлаж үзэх хэрэгтэй. Тэгээ. Гэтэл ингээд цаас нар болохоор ч одоо жишээ нөгөө амарлаа зураа чи юм блэ боб. Нөгөө зурхтар ингээд гардаг штеп. Энэ хайлгийгээр л чи хэдэлээс гардаг. Энэ нэг амархан гэдэг юм яа. Зөөр ингээд зураа татгуул өөх нэм гайлц. Яг үндэ хэцүү байгаад гэдэг. Энэ нэг амархан. Одоо яг тэр мэрэг анх ингээд нөгөө нэг яг юм оо тасан бодогч мэл нөө амьд ч таа тэр чинь арай тийм ингээ нэг мөнгөний алгаралт нь нэг арай л өөр гад юмсан яг юунд дээр тэгдэг вэ оо паднер ингээ зураад яхаар мөнгөний ялгарлаа тийм одоо ингээ өнгө уусгаж муусан гоод нэг тийм амьд харагдаад байдаг шүү дээ яг юм оо цаас ч юм уу цатан дээр ингээ зурсан зурагч тийм юу пад чинь ер нь ингээ юунд дээр зурхад тэгээд адилхан юу ба шүү дээ одоо тэр чинь амьд гэдэг нь одоо юу за ингээд багстаад ингэж уусглаа араас нь энэнгээр ийм ажиллагаа хийлээд тэлэг ингээд брашууд байгаа шүү дээ. Хадан дээр бас адилхан брашууд байгаа болохоор тэндээсээ тохируулаад хүн ямар зураг зурчих чинь тэрийг л ямар ч алхаагүй юм тий. Ер нь ялгаагүй болгоод юм технологио хөгжүүлээд болгоцсон гэсэн үг байхгүй юу? Ер нь
одоо ингээд усан бодаг шиг бодчих болж юм шууд ингээд таталбар эдэр ингээд одоо каллиграф эдэр шууд бичээд монгол бичиг эдэр бичээд ингээд яасан ч болно тийм брашууд нь бол байна. Гэтэл цаасан дээр чи ялч өөрөлтөө ялч мэдрэлтэй. Гэтэл ялч хамаа даваа тал албар хамаа гэлээ. Тийм даваа тал бол байгаа. Тэгээд мэрэгшил гэдэг бүр ингээд мэрэгчлийн болоход аюул хол л гэсэн. Тэр нөгөө цаасан дээр тгийж сураагүй хүн бол яг дижиталаар ингээд явсаар аваад амар сайн болно гэж ер нь хизүүлэх. Аа. Тэгэхээр эхлээ дайлалын зүйл авалтаж. Тийм хэрвээ бүр мэрэгчлийн цаасаараа яв. Тийм мэрэгчлийн бол юу аль аль. Яг ингээд цаасан дээр зурлаа гэхээр бас дижиталаасаа холдож болохгүй. Дижиталаа эзэмшээд тэгээд цаасан дээрх тэр мэдрэмж юу яг өөрөө тэр нөгөө нэг мэдрэмжийг хөгжүүлэх юмнууд бас ялчгүй цаасан дээр тэр нэг ажиллагаанаас нь гарах юм шиг. Би одоо бол нөгөө нэг олон жилийн карьергүй яг нэг шинэ хүн дижиталаараа яваад тэрийгээ дагаад нэг жоохон юудтай дүртэй болоод ингээд яаж юм бэ? Яг тийм тасархай юм хийн ч гэдэм үү? Тийм төсөөлөл ч юм уу, сэтгэлгээ ч юм уу, мэдрэмж тэр талаас хөгчөд одоо надаа ер цаасан дээр зурах. Тэр яг тэгээд яг зураач хүмүүсээс тэр үзэл бодол тэр хүмүүсийн тэр гаргаж байгаа өнгө, стил тэр юмнуудыг харж ижил би хөгчих юм шиг байна. Тэрнээс яг одоо ингэ дижитал тэр ингэ юм жоохон ингэ толчнаа л гэсэн. Нэг хэмжээнд очичнаа л гэсэн. Цаашлаад бол дахиад цаашлах. Тийм тий. Одоо шинэ одоо би болохоор бүжгэлдэг. Тэнгүүч ингэ бүтгчний үед бол бас яг нэг тийм мэдрэмж ингэ амар чухал. Энэ мэдрэмжийг олж автлаа бүр ингэ хэдэн жил хугацаа зарцуулна юм тодорхойгүй. Тэгээд яг тэрийг олж авах нь бас амар чухал. Тэр шиг л юм байна тий. Кичнээ ингэ бүжгэлээд байгаа мөртлөө яг хөшөөл бүжиг гэдэг зүйл гарах юм бол ингээд мэдрэмж цааш хүн гэдэг юм хэрэгтэй. Тэр шиг. Тэгээд энэ чиглэлээр ингээд ажиллахаар яг сайн гоо зүйл нь байна. Одоо ингээд ямар ч мэдрэлч юм сайн гоо таа шүү дээ. Оо сайн зүйл өгөөсө олон байна уу? Аха. Одоо жишээ нь сайн зүйл хэвэл шууд л одоо би жишээ нь ажиллаа хийж байхдаа screen share хийгээл видео коллоор ажилла ярилцал screen share хийгээл зураал тэгэл файла мэйлэр шууд баднасаа явуулах ч юм уу тэгээ ингээ заавал уулзаад тэгэл багц цаг өнгөрөөгөө балруултаал тэгээ бас ажилд орсоч гэсэн тэгж нөгөө бүтэн цагаар ингээл суугаад ахаалгүй хийх юм аа ярилла эскизлээ тэгээ хариад ч юм уу хаа ч кофе шоп суучих тааш дуусах бол тэгээд ингээ хаан л бол хаан ажиллах боломжтой одоо би өнөөдөр ингээ шууд тусгаарлагдаад ингээд очлоо гэд хадаа ингээд орон дээрээ аваад ажилла хийжлээ гэсэн үг байхгүй. Аа. Тийм. Тэгээд падтай хад тэгээд падтай байна. Одоо үс падтай хад хичээлийн дэвтэрч хэрэгэл. Тийм уусаа тэгээд нөгөө лекц мэгц зургийн дараа л тэгээд баг болчихж байгаа юм чи. Тэгээд нөгөө падн дээр кейборд усаар. Тийм. Падн тийм кейбордтай бас ойрцоор юм авчих. Гэтэе юм тэгээд зурдаг болохоор бас нэг их бичих шаардлагагүй ингээд нөгөө юмаа зургаараа тайлбарлахлаа тийм өөртөө л ойлгохдоор нэг юм бийгээл ингээд болон болон дээр бичээд явчихдаг болохоор тий бичих юм баг байхгүй одоо юм бичиж чадах нь сайн бичиж чаддаг юм сайн гой санагдаж тийм яг нэг ингээд одоо ингээд өг мөг юм юу мөг амар товчилж чичдэг тийм зурм мургаар илэрхийлсэн надад хатаах мөр санагдаад тийм зургаар илэрхийлж бол амар өөрөө л ойлгох юм чи тэгэл тий одоо тэгээ коронавирус үед яаж вэ коронат үед хэр их цаалагдчихэ. Яг юм мэдээж бол хэцүү байна л та. Яалцчихв. Гэтэ ус гайгүй ажлуудаа хийгээл. Тэгээд гэрээсээ суугаад авч байгаа шүү дээ. Захиалгын хүмүүсээс аваад тэгээд ер нь нэг тийм нэг захиалагч байлаа гэхэд ер нь дээ сайн юм ийм гэхдээ дараа дараагийн ажлууд байна ирчихэд болоо ингэ бүр холбоотой болцсон. Тэгээд өөр хүн тэр хүнд бас юм ажиллах хэрэг байна гэхэд намайг зурчлаад өгчтэй. Тэгээл ингээл цахиалга бол ер нь тасрахгүй гэх юм. Тэгээл чадхаараа хийгээл, гэрээсээ хийгээл, хичээл дээр хийгээл тэгээл явцтай. Тулаад амар ядаргаатай санагдаж юм хэцүү санагддаг юм юу? Зүү санагддаг. Одоо юу хэцүүтэй нас нь өсөө нь юу орчиж байгаа хэрэгтэй ингээд өвшөөл ингээд юугаа сайжруулахын тулд одоо давхар ингээд нөө цаасан дээр ингээд зураад зурагчны илүү мэдрэмжийг зураач юм мэдрэмжийг олдчих. Хэцүү юм олъё гэвэл нэг хэцүү ч гэж боддог. Гэтэ хэцүү гэвэл бас байна. Одоо жишээ нэг ажлын юунаас процессээс яри ер нь ажил ингээд нэг хүнднээс ингээд ажил авчлаа ингээд
аваад тэр үний ажлыг хийж байгаа штеп. Хийгээд за тэр үн ингээ надад санаагаа хэлчихэж байгаа. Би тэрийг ингээ өмнөх шөнөд ч юм уу өмнөх 2-3 шөнөд ингээ хийж хийсэн юм аа зүйл юм. Тэр үн ерөөсөө анхаасаа өөрөө хилчгч байсан юм уу? Тэр хүн бас өөрөө мэдрэмжтэй бас өнөө хөдөлмөйг хүнэлдэг нэг тийм байх хэрэгтэй. Тэгэхгүй ингээл зүгээр нэг юм би ямар хүнээс авчирад тэр хэлсэн юм нь хайж авсан авчирсан. Энэ болж ийн нөгөө болохгүй юм уу? Дахиад өөр хүнээс хайгаад авч. Тэр яг ингээл хийгээл ингээд тийм санал бодол юм үзэл бодол юм аа ингээл буулгаал ингээл өнг юмын тааруулал ярьсны нэг бүтээхгээл явж байгаа л үзүүлэнгүүд биш байна. Тэгэхээр ерөөсөө өөр юм болгочих ёй гэлээ. Шал өөр юм. Дураараа, зороороо тэгээд тэрнээр чинь нөгөөсөө цалин нэмэгдэхгүй хугацаа тэгээд ингээд бүх юм явж байгаа. Ажлаа ингээд зохицуулаад ингээд хийгээл яваад байгаа шүү. Тэгээд үзүүлэхэд нэг юм зоргоороо хүмүүс ээд. Тийм. Хүний хөдөлмөрөө ерөөсөө мэдэхгүй. Тийм хүмүүс. Ер нь тийм хүмүүс л айгүй ер нь хэцүү. Урам урам жоохоо хугараа. Тэгээд ингээд сүлдээ бүр залхаад тэр зов зовж мөнгө авсан мөнгөнд тэгээд бас нэг их тийм л хоромго тийм жоохон энэ нэг тийм үг яваад байдаг тест нэ фотошоп ингээл зурагч юм урагч юм бол зургийн алдаг найзад найзаа тий эсвэл айти майти тийм үстэ чамд бол амархаа тий хэцүү биш гэтээ яг үүнд өтер чи амар хэцүү байхгүй энэ нь яг энэ зүйлийн төлөө тий бусад хүмүүс одоо өөр зүйл цаг зарцуулсан цагийг тийм хүн энэ зүйл зарцуулж байгаа шүү тий тийгэл бодорч яг тэр үг юу надад амар муухай тий чамд бол амар хөө тэгэл юу штэ нөгөө зүгээр танилцсангуудаа л өчи зурт юм уу зүгээр андыгаа нэг зураалч гэж шууд анд манд болоо гэтээ бас даваа тал бай аа утгасоо бай бас яг байна байна сайнтай бол тэг нэг хүнээс тэгээ сонсчихсан хаа нөгөө хүмүүс одоо захиалагч штэ нэг талаа хүмүүс өөртөө нэг юу хүсэж байгаа мэддэггүй. Тийм. Зүгээр яг хүсэж байгаа нь юу гэхэл гоё юм. Тийм. Гоё юм. Тэгээс одоо зөв яг тийм юм гисэн юм. Гэрс юу хүсэж байгаа өөрөө мэддэггүй. Дээл яг ялцчих нэг очи үзүүлэнгүүд нүдх нь яг юу хүсэж байгаа ч өөрөө мэдэхгүй болгоно. Нүдхний болсон ч юм болоогүй шиг санагдал тийм. Тийм тийм. Тэгээд бас нэг зурж байгаа зурдаг хүмүүс одоо ялан зурж байгаа хүмүүс нэг зөвлөгөө өгөх юм уу нэг юм өөрөөхөө туршлаас ингээ хүнд үзүүлэхдээ ингээ хэстэй байна. Ер нь бол шууд нэхэд шаардаад ингээд яг та яг юу юмс ч юм. Яг юм хийхэд л болох юм уу гэдэг бүр амар сайн яриулаад. Гэхдээ тэрийг үзүүлээгээд бас яг болчихгүй. Тэр нь бас өөрөө бэлтгэлтэй байх. Гэхдээ тэгээд яг аль болох маш сайн асууж чад маа гэж шууд тулгах хэстэй. Аха. Тэгээд тэнгууд тэр хүн ингээд нэг ганц нэг юм илүү тэрийн бол ингээд ганц хоёр засвар ингээд орж болно. Аха. Аа тэгээд тэгхгүй ингээд яаж ийн аха болж ийн баха болж ийн баха гэдэг тэгэнгүүт ингээ үзүүлээд байх тусам тэр хүнд болохоор нөгөө нэг дөжирчтэй юм шиг байна ингээ хараад тэгэнгүүтээ сүулдэ ингээд юу ч хараад байгаа мэдхэ болчт юм тэгээд анх өөрөө юу ч бодожсэн зоржсэн нь ч болчихсон тэгээд оо болохгүй л байгаа юм шиг үл гэж бодд юм тэр нэг юм сонин юм болохгүй ингээд цаг алаад тэгээд өөрөө бол мэдхгүй тэр ингээ тэгэл би мөнгө өгч яах хэвстэй л гэсэн бололтой л байна. Тиймэрхүү мэт тэгэхээр шууд айл болох тулгаал тэгээд өгөөс тийм төс тас шууд л ажиллаа дуусгах хэрэгтэй. Яг нөгөө нэг алан бодож суралцагчаа төгсөвч ч юм уу яг нөгөө дүнгийн эхэлж байгаа хүмүүс дуусаа ингэ тийм асуудал яж тийм хүний үс нэг химэл чадахгүй тэгээд тийм юм уу даан заа гэж яваад ихтэй ингэж ерөөсөө би чадаа тийм шээ. Ахстаа гарууч юм бол юм шүү тэгэл юм бол дугаа наач тэгээ зөрүүлэл бүрэхэлтэй юм хамгаалж ярих гэсэн энэ өнгө чинь би ингэсэн болохоор ингэсэн та нар мэдэхгүй нэг барыг шууд заагаад юу гэсэн орлогийг надад заах гэж байна тэгээл барыг загнаад зөвс итгэх бүдүүл гэж болохгүй хэм бүдүүл гэсэн юм шиг тэгээ өөрийгөө хамгаалахгүй бол тэгээс чирэгдэн л гэсэн ханд за төрөнг гой даватал ярьсан. За тэр чинь яриач зургаараа хийрэг охин найрч юм. Октодтай ер нь ингээд танилцаж татнасгаад зураг хийх нөлөөлж юм. За тэгээд яг охин ч гэлтгүй дээ ер нь ингээд болохгүй болж байгаа асуудлыг ингээд зурж өгч мөгөө шийдчихдэг. Тийм сэтгэлгээтэй болсон байлээ. Ер нь бэлэг мэлэг одоо жишээ. Аа тийм шүү дээ. Одоо толгой дотор ямарч тийм нэг
тетэн төгрөгийн үнэтэй тийм үнэтэй тэгж баярлуулсан тийм мөнгө цуглуул. Гэтэ яг юм яа бас нэг тийм нарийн гэсэн биш л яг мөнгө ч угсаа байгаал та. Тэнгүүд яг нэг илүү баярлуулахын тулд нэг даваа тал ашиглая гэж боддог ч юм уу. Миний даваа тал ялгарх юм илүү би ингээд юмхнаар юм болооч ингэж сэтгэлийн бэлэг ингэж гэдэг утгаараа илүү зурдаг. Ер нь зөвхөн охин ч гэлтгүй. Аа. Нарих. Охин гэдэг дээрээ ч биш. Ерөнхийдөө яг нэг ажил бүтээр. Тийм. Зөнгө зургаш ашиглаж охин нарьж асууд байгаа юу? Байх штт зөндөл. Аа. Зөндөл ер нь тэгэл юм тэгэл болохгүй бол зурчихдээ шүү дээ. Одоо яг тэр найрчис үйл явц хааны процессыг яриад байна. Жишээ нэг зай. Аа, за. Нэг өхний тэгж тавьчихсан. Аа, зүгээр танилцж манилцахдаа тэгэл зурсан ч юм уу. Ер нь ингээд ус ингээ юм айж байгаа танилцсан тохиолдол болсон дээ л та. Яг за зориулж зурсан юм хэлэх үг энэ. Гэхдээ а тэсээ нөө өсгөө тэгсэн штэ. Тэг нөө кофе шоп бол нөгөө. А тэр яг миний YouTube-д нэг хийсэн бичлэгний хэсэг. Аа тийм. Би тэгээд YouTube-д бичлэг хийх гээд тэгээд кофе шоп сууж байгаа буруу охин зурсан тийм бичлэг хийсэн байхгүй. Тэгээд а юу гарч ийн болохоор а юу лээ зураач хэрвээ таныг зурвал таалагдах уу татгалцууж илүү нэг тиймэрхүү байхгүй. Тэгээд яг хөө ер нь амжилттай л үүдэл. Тийм шууд ингээл очил сайн хүн хүлээж байгаа мөн хажуу чи сууч уу би таны ингээд зураадаг юм уу юу чам зураадаг юу гэж аа тэгээл зураг зурж байхдаа ярэ өрнүүлээл. Тэгээл инстаграмаас авчихсан. Тийм хүн байсан гэсэн. Аа тэгээ зураг ямар төрлийн зураг эсвэл ингээд зурхад амар сонирхолтой юм. Тэгэхээр зөв эсвэл хүн дээр ингэж яриа л дээ чинь бол ямар төрхтэй хүн зурхад эсвэл сонирхолтой тийм нюд эсвэл зураг өнтер зурж үзчихсэн нь. А би эсвэл чинь яг нэг зураг авалттай үед бол нюд зураг амар тийм модноор авчихтэй. Аа. Тийм. Яг тэрийг зурж үзчихсэн нь. Үзчихэж байгаагүй. Үзэх бодлоо. Тийм өөрөө зурлаа. Бага бага. Гэхдээ нэ аюу мундаг л зурдаг болчоод зурхгүй л бас. Аа. Цох тий. Тий, хэцүү шүү дээ. Наа мэд таних төрч хүрдэгтэй яа, амар дуртай. Тий. За, ингээд багшлалтай тий. Аа. Багшлаад одоо ингээд цахилгаан халаа ингээд ажил хийж байгаа шүү дээ. Ингээд авчихсан хамгийн тийм сонирм одоо цахилгах ч юм уу зураг гэсэн үг. Зурчихсан ч юм уу. За, ер нь хамгийн сонирм ерөнхий захиалгууд янз янз л бий гэдэг. Гэтэ нэг хамгийн сонин гэд яавал нэг хүн өөрөө нэг тийм амар нюд зураг зурулчихсан л та. Тэгээд зураагүй л тээ. Тэгээд өөрөө ч бас ицсэн юм лээс би. Чимэг болсон. Ер нь нэг тийм зурулчихсан амар чон мон бар мар унтсан. Ийм нар нар ингээл мандчих ч юм уу юм үлгэрийн өөргөө барыг далавч малавч тээ. Амар тийм бодтой. Тэгсэн мэтлээ бас ийм тийм юмнууд нэг гарцсан тийм зурц зурлаачсан. Тэсвэр амгаалахас юм шүү. Яг гой зурч тамал тий. За 2 жилийн хугацаанд тэгвэл тэг ямар дуу уран бүтээлээр ажиллав? Тэгс одоо зөвхөн өөрөөсөө одоо хоёрын одоо соло гэх юм уу? Одоо захиалга биш. Тэ яг өөрийнхөө нөгөө нэг оюуны хөдөлмөрөөр гаргасан уран бүтээл бас хэрэг юм байна. Аа. Чи яг ер нь бол юу яасан? Эрдэн босноос хойш ер нь 17 настайс хойш ингээл мөнгө хаан байна тий. Би ерөөсөө мөнгө олох юу л гэж манаа ч өдр хийгээл барилга дээр ч ажиллаал ингээл юм хүн ч зөөгөл ингээл явчихсан бохоггүй. Тэгээ яваад ингээд 6 сарын нэг бид болдсон штэ. Хүүхдийн нүрэн дээр зурдаг. Тэрийг ингээд нэг 6 сарын нэг нэрээр харчаад ерөөсөө өөрөө зурж чадсан болоо яах юм бол тэр чи яг 16 таа тийм. А өмнө нь харчаад 16-атаа даах нэг чадахгүй байх гэж би бодсон өөрөө. Тэгээд би нэг чаддаг хүүхдүүд нь юу байна гэж 4-5 хүүхдүүд олоод тэгээд тэр хүүхдүүд нэг ийм саналтай байсан.
би ингээд ширээ санал бүх юм чинь бэлдээ. Тэг ингээд нарыг чинь сүн сүтгэлээ зоонтой хөтлөх байж яа. Тэгээ ингээд буудын шуух би бүгдийг бэлдээ. Таад зөвхөн ингээд миний ширээ санал дээр суугаад тэгээд тир нүүрэн дээр нь ингээд хүүхдүүдийн нүүрэн дээр зураг зураад өөртөөхөө орлогыг ингээд дураараа бол харин надаа ингээд сүлд нь 10-10 мянган төгрөг өгчихвэр. Би одоо нэг ширээ санал авчиж өдөр чинь ингээд зогсож байгаа 50-60 гэх тэр өдөр амьсв шүү дээ. Тим санал тавиад тэгээд тэр болсон юм. Аа 6 сарын нэгэнд тгийж болох юм байна гэж бодчоод наадмаар юм байна. Наадмаар бас ингээд зураад шивээс наад шүү дээ. Тэгээд би өөрөө бас нэг шивээс авцсан. Тэгээд шивээсээ наагаал ингээд тгийж нэг аах зогсоод за тэгээ ер нь ингээд миний юм мөнх хаслах юм биш ингээд гоё юм байна тийм ингээд чимэр юм байна гээд янз янз юм хийгээд юм явжсэн болохоор дараа жилийнхэн 6 сарын 1-нд би яг өөртөө бэлдсэнсэн байна. Би яг өөрөө зурна гэж бодсон. Тэгээд би нүүрэн дээр нь ингээд зураад болчихсон. Тэгээд тэрнээс юу намчаад ингээд хүм өөрийгөө ч бас ингээд гайгүй зурдсан юм байна гэж бодоод тэгээд ингээд бас мөнгө л хаана тэгээд ингээд юм ингээд хийгээд явж байгаа. Ашгүй нэг номны англ үг цэжлэхгүй хачаа харна гэж ном байдаг. Тий. Шок зургтай. Авер. Тий. Тэр номны зургийг жагтай ашгүй танилцаад. Аа. Тэгээд номн дээр ажиллахаар болоод би очиж бас ингэ шалгуулж байгаа шүү дээ. Тэгээд шалгуулаа болж шүү дээ гэд. Тэгээд тэрэн дээр ажиллаад тэгчихээ та iPad гэж юу гэдэг харсан баг. Аа. Тэгэл бүгд амар гайхаал ингэ бүр сонирм баамж. Тэгээд би тэрнээс хойш юу нэг iPad-тэй болно даа гэж бодоод хийгээл. Тэгээ тэр ажлыг хийснээс хойш нэг тийм цаанаас ангил нэг өөр тэгж ажил ер нь хийгээгүй. Тэгээл аль болох зургийн ажлууд олтоо хийгээл. Тэгээл явсаар л ирсэн байна. Тэгээд яг өөрийн уран бүтээлтэй гэсэн юм угаасаа байхгүй би ч аюу гомхон аюутай карьертэй явж байна. Тэгээд одоо л ер нь эхэлж байна. Одоо эцтэй лээ. Одоо 20 настай. 20 сая 21 хүрсэн. Аа 21 сайхан нэгэн юм шүү дээ хүрсэн тийм. Тэгээд яг тэр номныхоо дараа дараагийн дугаар Япон хувилбар Ханзыг ханзал бас маркетинг Ханзыг ханзал англи хэл зөвшөөрөхгүй хачаа харнаа 100 цагт 100 англи хэл зөвшөөрөх нууц гэж. Одоо бас нэг альцсан ном тэгээд тиймэрхүү номнууд дээр ажилласан тэгээд компанид бас дизайнераар ажиллаж исэн. Тэгэл сонгуулаар бас юмнуудаа хийн, анимашн, харамдааны адил явуулах гэж бичлгүүд юмнуудаа хийн. Тэгээд өөрчн энэ намраас Монтероса гэд сургуульд дижитал артаар багшилж байгаа. Тэгээд Борч комик цуврал гэд тийм ерөнхий зураг ачаар бүх зургуудаа зураад явуулж байгаа. Тийм ер нь хевлийн талтай зургууд бас амарх зурсан байна тий. Тийм хевлийн талтай зургууд ер нь их олдсон болохоор ч. Тэгээд сүүлийн үед бас киноны хүмүүстэй ер нь их танилцж. Сүүсийнхэнтэй ер нь аюух танилцаад зөндөө олон ах дүүс найз нөхдөд болсон. Тэгээд storyboard гэд storyboard ер нь юмнууд их ажил олдоод. Ер нь ажил их ундраалт хийгээд л. Айгаа ер нь бол амар амжилттай биш. Хүмүүс бол 2 жил яа тий. Тэгээ 2 жил ч хараг хүрэхгүй дээ. Салбалаараа байж байгаа гэхэд бол яг яг бүр өөрийн падтай басан гэвэл жилийн өмнө авчихсан чинь. Ааха. Өмнө нь Wacom гэж юм дээр зурчихсан. Wacom чи одоо энэ пад чинь бас энэ юм дунда дэвшилтэд байгаа байхгүй. Ааха. Wacom чинь болохоор дэлгэц энэ ч нэг юм зүгээр хар жижиг гэн таблет. Тэгээд дээр нь дэлгэцгүй. Тэгээд дэлгэцгүй гэж зурдаг. Тийм тэрэн дээр юм зураад явчихсан. Тэр бол зүгээр ингээд одоо юу тэгээ шилжүүлээд юу яхах үүрэгтэй юм уу тий? Тий, шилжүүлэл яа гэсэн үг. Тэгээ балны даралт мэдрэн гэсэн үг. Дэлгэцэн дээр зурж байна л гэсэн үг. Чагаад ямар гээд ашигладаг вэ? iPad Pro. Аа, том дэлгэцтэй надад бүр амар таалагд. Нөө үзэн бүр ёо, аим үнхээ классик юм аа. Энэ батрэм. Ата нэг нэг юм л хэлэж чинь. Аа, ультра бүк гэж байдаг байхгүй юу? Аа. Бүр дээр одоо бүр нэг гацаа явах болсон. Тэр бидэг Төө ингээд бастал амар гоё бас ашигласан гэцаг. Юу юм ультра? Ультра бүк бас ноутбук хөө. Гэтэе ноутбук нь бол арай хэлбэршүүлсэн. Аа. Дэлгэцэн юм петерхөө. Тэгээд нөгөө keyboardтэй. Аа. Тий. Тэгээд keyboard доо нөгөө bluetooth-тэй холбоод ингээд хац шиг юм байна. Аа. Гэсэн хуучны хөө. Аа. Окей. Зүгээр. Өөр. Нэг ойрын зөвлөгөө асууж байна. За. Зааж.
Бодолтой. Бүр ер нь орцсон юм штэ. Бас тийг уус авч байгаа юм. Аа, клан аа. Жоох юу байна. Яа, өөрөө ажиллаж жоох юм бол. За. За. За, за. Юу юу хийхдэг гэдэг нь нэг тийм их юм. За тэгээд энэ салбар руу нөө араад удаагүй дөнгөж 2 жил болох гэж байгаа юм чинь. Аа цаашдаа л энэ амар хэм хийм гэсэн төлөвлөгөөд байгаа тийм. За ингээд ойрын зорилгоосоо ч юм уу хаалцал юу байна? Аа ойрын зорилго гэвэл одоо би чинь шүтээсийн 4-р курс явъя та. Архитектурын хувьд нь тэгээд мэрэгчлээсээ хөндөрүүд ингээд юмнууд хийгээ яваад байгаа. Тэгээд ямар ч та сургуулаа төгсөх нь бол ихтэй зорилго байна. Аа тийм. Тэгээд а одоо хийж байгаа юм мэдээч яг үргэлжлүүлэх нь бүр баттай. Ингээд угаасаа би өөрөө айгүй дуртай гэдэг болохоор л ер нь ингээд яваад байгаа. А тэгээд ойрын зорилго гэвэл би 2D animation руу орцсон одоо яг нэг animation art гарч ийн. Манаас бас нэг томхон томоохон төсөл байгаа. Тэгээд ишээ ингээд дуусч байгаа. Тэгээд энэ art дээр бол яг өөрийн гэсэн өөрөө зохиолоо тий юмнуудаа бэлдээд яг өөр ингэсэн анимашн контент юмтай хийгээд явах бодолтой байна. Тэгээд зургийнхаа чадрыг сайжруулж яг юм бүлээн зөвшөөрөлтгүйц тэгээд намайг хараад мэдхээр тийм байр суурийг бас олох зорилготой байна. Би яг тэр нөгөө анимашн энэ надад үзсэн юм уу? Ааха, амар гоё юмнал. Эсвэл үед нөгөө Монголд бас яг энэ зэрэг хэрцэнгүү. Тэр нь анзаарч байхад бол хөгжиж байгаа. Тэр бол голцоогүй гоё сүйлээ. Надад тэр таалагцсан. Тийм, тэр нөгөө коронавигийн үед хийж байгаа гэдгээр онцлог байхгүй. Тэгээд гэр гэрээсээ хийж байгаа. Тэгээд аюу цөөхөн хүмүүс зүгээр ингээд нийтээрээ харьцаад тэгэл ингээд технологийн төвчлэгийг ашиглаж хийж байгаа. Тэгээд хийсэн бүтээл нь гадагшаа явж байгаа. Орон орноос бас коронавигийн үед хийсэн бүтээлүүд ингээд нэгдээд тэгээд танилцуулгад тийм зөрчилтэй ажиллах. Одоо тэгтээ ингээд хэдий ингээд нуу падлаар ингээд зураг хийж байгаа ч гэсэн ганцаараа хийвэл болчихгүй шүү дээ. Ямар ч юм тий багаар ажилладаг шүү дээ. Тэгэхээр одоо яг ингээд өөр юм гисэн багтаалоо цаашдаа бүр энэ чиглэлээр бүр ингээд одоо тий компанид ч юм уу үсгээд ингээд явах бодлоо байга. Яг компанид байгуулад багтаага байжсэн чи корона гараад. А тий манай багийнхан аймаг аймаг руу тарчлаа. Аа одоо нийт хэд юм аа? Энд манай хоёр найз байгаа. Тэгээд ер нь нэмэгдэх нэлийн шинжтэй байли. Тэгээд манайх бас тэгээд компани гэжтэй ерөнхийдөө яг нэг баг болоод ажиллаад хийх нэлийн төлөвшөө нэг ажиллах холыг арсан юм байсан. Тэгээд жоохон завсарчлаа. Тэгээд ямар нэртэй лээ? Аа, манайх. Нэрэн жоохон тодорхойгүй байна. Аа, тийм үү? Тийм. Нэрэн тодорхойгүй байгаа. Зөвөр яах юм яг адилхан сонирхолтой болоод яг ингээд нэрэл тгий та гэд нэг нэгтээд яг тгий гэж тэгжсэн. Тэгээд корона жоохон сатал. За хэрэв та бүхэн бас тэмүүлэнгийн тэмүүлэнтэй холбоо барихыг хүсвэл эсвэл хийсэн уран бүтээлийг харахыг хүсэх юм бол Instagram хаягийн дагаарай. Тэгээд Instagram дээр бас уран бүтээлүүд нь бол байгаах тийм жоохон бай. Үшил тавиарай. Хүмүүст манай үзчих харах юм тийм. За. За тэгээд өнөөдрийн бас гол зорилго маань юу гэхээр аа би зурж үзчихэж байгаа гэх юм. Тэмүүлс маань ихлээд зураг зурж харуулна. Тэгээд би тэрнээс нь суралцаад бас маш амархан зураг зурх болно. За тэгээд цоо шинэлгэн цав цагаан.
Тэгтээ би юу нэг амар муу зураач төрлийн хэлчээ. Айгу муу зурдаг. Тэгээд уу манеж дизайнер л та ээж аим гой зурдаг даач юм хэвчээ. Би яг тийм жоохон силбер мэлбер ажилбар тустай айгу сайж. За тэгээд 10 жилдээ зурж байсан нь миний нэр хөөгдөж байгаа шүү дээ. Арин яг уу ямар нэг зураад гэж байна. Заах шаардлага баг. Амар зурна. Энийг яаж ингэж зурсан юм? Аа. Батча. Устрад байгаад юу зурхтай үнэхээр мөн. Яах вэ устр? Хав чөлөгтэй. Кавай таа, крест дэлгэсэрл. Эсвэл яг энэ шиг ингэж үсэн. Бас эм гэдэг зурчлаа. За. Энэ шиг гоё. Тэ нэр амиг гоё мэнийг нэг үзгэн дээрээ дэлгэсэн дээр нэг ингэ зураад цох. Зураад цохж байгаа юм шиг яваа. Тэгэхээр. Тэгэхээр. За. За. Ара. И. Баяртай. Дараагийн блог дээр уулзъя. Ганц баяртай. Зөв үйлшээ.